За эрхэм үзэгчдээ, та бүхэнд энэ мэндийг өргөн бүрье. Өнөөдрийн манай дархийн уншлагын цаг маань эхэлж байна. За өнөөдөр бол ер нь одоо 7 хоногийн ням гараг бүрт их монгол хэлээрээ дархийн айлдвараа одоо өргөн айлдахаар Алсын Америкаас Эдэр Суутлам маань цахим орчинд морилдгоо. Ингээд үзэгч олондоо зориулаад дархийн айлдвараа айлдахаар морилсон Эдэр Суутлам гоодан энэ үдшийн мэндийг айлтгаад номон айлдноо хэмээн урьж байна. За сайхан үдшийн мэнд хүргье. Тэгээ та бүхэн сайн сууж байгаа дээ. Өнөөдөр бид бүгдээрээ дархийнхаа 21 мөргөл хатаалыг уншицгаах юм байна бид бүгд. За тэгээ сайхан итгэлээ одуулаад төшид дөнгөрийнхээ хооронд залбирал үлдээд тэгээд бүгдээрээ 21 дархийнхаа 21 мөргөлийг сайхан уншицгаая. Тэгээд түргэн гэтлэгч дарх аврахгүй газар гэж үгүй, аврахгүй цаг гэж үгүй учраас, хөрөхгүй газар, аврахгүй цаг гэж үг байхгүй учраас одоо сайхан гэж дархад итгэгч дархтаа сайхан залбирцгааж сууя. Аа тэгээ та бүхний тэр залбирч байгаа сэтгэл би бол даган баясж байгаа. Мөн энэ доогуур сабтайтл бол тавьж байгаа нэр суулганы нэрээ одоо дараа нь хараад ингээд сайхан бас залбирч суудаг шүү. Аа тэгээ та бүхэндээ үнзгий сүсгээр сайхан сүсэл залбирах юм хэрүүлэг талбай та. Төгөөсөг доё цогорон ломон эрдэнэн амэннэтэн огтрогото сайдар согож эхийн ачигийг үүнийг дандаган